Сайн мэцхан хүмүүстэй Монголын үндэсний олонний тэнэлгээс Монголын мэдээ суваг зочны цаг энэ удаагийн нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн зочноор бригадын генерал Их хамрыг урлаа. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За өөрч бас энэ өдрийн мэнд хүргэе. Та улсын онцгой комиссийн нарийн бичгийн дараагаар 10 гаруй жил ажилласан. Ер нь энэ улсын онцгой комисс онцгой байдлын ерөнхий газрын энэ албаны хүнд хэцүү цаг хугацааны үед бол ажиллаж исэн гэж би таныг хардаг. Тэгэхээр эндээс соёлын ярилцлага эхлэх үү. Ямар амаргүй цаг үе байв өнөөдрийг хүртэл одоо бэхжихэд ямар одоо бас тохируулгуудыг хийж ажиллаж байв та. За яг юуны өмнө бол улсын онцгой комиссийн түүхт 30 жилийн энэ өдрөөр тохиож байгаа юм. Одоо 1990 онд одоо засгийн газрын хэмжээнд их олон комисс байсан байл л. Одоо хоёр устай тэмцэх комисс, малын өвчнөд тэмцэх комисс, хүний өвчнөд тэмцэх комисс гэдэг ч юм уу тийм үү. Ийм олон комисс байсныг нь одоо ач холбогдолгүй байна, ажлын уялдаагүй байна гэж үзээд 1990 оны 5 дугаар сарын 25-нд бүгд найрамд Монгол Ард улсын сайдрын зөвлөлийн тогтоолоор ингээд улсын байнгын онцгой комисс гэдгийг байгуулсан байна. Тэгээ энийг бол одоо нэг уялдаатай болгоно. Бүх салбаруудыг одоо уялдуулан зохицуулдаг байна. Эндээс бол нөгөө дэд үтсийн бүх сайдууд, үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайсан чиглэл бүхий байгууллагуудын бүх дараа нарыг дээр нь одоо улаан загалмай нийгэмлэг стандарт хэмжил зүй, мэрэгжлийн хяналт гайл гэдэг зайлшгүй байх шаардлагатай одоо ийм байгууллагыг байгуулснаас хойш өнөөдөр 30 жилийн тохиож байгаа. Тэгээ юуны өмнө энэ одоо улсын онцгой комиссийн үе үеийн дарга нар, орлогч дарга нар, гишүүд, сайд генералуудтай болон одоо ард иргэд алба хаагчтай энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Уг нь 25-ны өдөр бол бид нар одоо 25 жилийн яваа нэлээд их яруу алдартай тэмдэглэсэн. Улс орон даяар 5 хоногийн брайн зохиогоод тэгээ одоо бүх тэр үе үеийн бүх дарга нар ирээд одоо бол тэд нар бас тэрийг өгүүлээд их надад ярьж байгаа. Гэтэ одоо цаг үеийн өнөөдөр Монгол үтгэл дэлхийн одоо хүнд байдалд байгаа учраас тэрийг ингэж одоо хөл мэдээлэлээр одоо уцаар бид биендээ баяр хүргэж байна. Одоо өөр бол одоо уулзах болцоогүй ийм нөхцөл таавал өнөөдөр улсын онцгой комисс бол Монгол улсад энэ цар тахлыг тархахгүй байх маш том ачааг нуруундаа үрж байна. Үүргээд сайн биелүүлж байгаа гэж харж байна. Та юу гэж харж байна? Тэгэлгүйх энэ бол улсын онцгой комиссийн одоо хийдэг нэг ажлынх нь нэг л хэсэг байхгүй юу? Зөвхөн тохиолдсон гамшигын аюулаас аврах, хор уршигын арилгах, хойшлуулшгүй сэргээн босох чиглэлээр 2-оос дээш аймаг гамшид өртсөн бол мөн одоо үйлдвэрлэлийн хэмжээний томоохон ослуулсан бол олон хүн ам эктогт асар их охирол учирсан мал амтан олноор өгдсөн бол улсын онцгой комисс шууд ингэж татаж авч одоо эрх мэдлийн хүрээнд ажиллагаа явуулж асуудыг шийдвэрлэдэг юм байгууллага байхгүй юу. Энэ коронавирусын үед бол нэг асуудал нь. Энэний цаавар одоо бас асуудлууд явж л байгаа. Тэр нь одоо давхар хийгдээд явж байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгээ улсын онцгой комиссийг бол энэ байгуулад тэгээд одоо 2004 онд онцгой байдлын ерөнхий газрыг одоо засгийн газар байгуулсан шүү дээ. Тэгээ онцгой байдлын ерөнхий газрыг байгуулахдаа одоо гал төмөртэй тэмцэх газар, улсын нөөцийн газар, иргэний хамгаалтын газар гэдэг ийм гурван одоо том агентлагийг нэгтгэхэд нэг тугийн дор болгоод ингэж цэргийн болгоод ингэж байгуулсныхаа дараад нь шууд одоо улсын онцгой комиссийн ажлын алба болгосон нь бол Монголын засгийн газрын одоо авч хэрэгжүүлсэн цөөхөн өндөр хэмжээний ач холбогдолтой одоо шийдвэрүүдийн нэг гэж ер нь тооцож болно. Ер нь бол улсын онцгой комиссийг бол баг засгийн газар гэж нэрлэдэг шүү дээ. Тэр одоо би бол тэр баг засгийн газрын хэр ирэх газрын дараагаар одоо тасралтгүй 10 гаруй жил ажилласах тийм одоо хувь тохиолноо тохиолдсон байна тийм ээ. Энэ бол хүндтэй хүнд ажил. Анх байгууллагад тэр дундаа онцгой байдлын ерөнхий газрыг байгуулах энэ цаг үед одоо наацхан боловсон өвчин эдийн засгийн хувьд бэхжих тийм ээ. Тэгээ ерөнхий хаврах ажиллагаа одоо зохион байгуулах гэд маш олон техник тактикийн хувьд боловсруулахаас ахуулаад дижитал бэхжүүлэх амаргүй олон ажлыг бол яаж эхлүүлж өнөөдрийн энд хүрв. Тэр бол бас маш амаргүй цаг хугацаа толсон байна. Яг ер нь бол бид нар хамгийн эхлээд хууль эрх зүйдээр их онцгой анхаарсан. Гамшигын сонгуулах тухай хуулиа одоо 2 удаа нэмэлт өөрчлөлт орууллаа. Улсын онцгой комиссийн ажиллах журманд 2 удаа томоохон хэмжээний өөрчлөлт нэмэлт орууллаа. За эрх зүйгээ ерөнхийдөө бүтэн шинжилсэн. Тэгээ одоо та бүхэн мэдж байгаа хамгийн хүнд нь бие даасан 3 том агентлагийг нэг тугийн дор байлгана гэдэг бол наад зах нь хүмүүсийн амбиц. Одоо цаад зах нь одоо ер нь
сайнаа тусахын тухайн үедээ бол бас бага байсан шүү. Энэ цаг үед одоо энэ үе үеийн шадар сайдууд нь асар их хүчтэй, хүчрхэг дарга нар дандаа тавигдчихсэн. Монгол Улсын шадар сайд бол Улсын онцгой комиссийн дарга. Онцгой байдлын ерөнхий газрын дарга бол Улсын онцгой комиссийн байнгын орлогч дарга. Тэгээ онцгой комиссийн одоо өдөр тутмын ажиллагаанд нь өдөр тутмын үйл ажиллагааг бол онцгой комиссийн нарийн бичгийн дарга эрхэлдэг. Тэгээ ийм зохицуулалттай шүү дээ. Бид нар энэ дээрээ асар их ажлууд тавьж тэр одоо тав хүмүүс ч одоо бид нар чинь бас янз янзаар хэлдэг байсан. Техник тоногд хөрөмж байхгүй байна, онцгойгийнхан хэцүү байна, хятад гомин идэж байна, дарга нар нь янз янз болж байна, муудаж байна, сайдж байна тийм ээ. Нуух юм байхгүй одоо байсан тийм юм. Гэхдээ энэ сүүлийн 10 гаруй жил бол энэ онцгой байдлын ерөнхий газрын даргын зөвлөл энэ үе үеийн дарганы зөвлөл ярьж байгаа шүү. Онцгой комиссийн үе үеийн гишүүд энэ одоо бүгдийн ууггүй зүтгэл тэгээд нэгдэл тэгээд нягтршил тэгээд том төлөвлөгөө зохиож том юм руу харах дэлхийн цар хүрээтэй Азийн цар хүрээтэй сэтгэх энийхэн дагуу одоо нэг сэтгэлтэйгээр ажиллаж чадсны үр дүн нь өнөөдөр бид нар тэр үед 10 хэдэн жилийн өмнө юу гэж хэлүүлэгдэжээ л да. Одоо өнөөдөр ихэд Инх цагийн Игэл Баатарууд гэж одоо түвнээсээ ийм хүндтэй одоо нэр хүртэл авцсан. Тийм одоо сайн байгаа маань хамгийн гол нь нэгдэл. Дээр нь энэ байгууллагын үндсэн зарчим мөн чанар нь зөв байсан. Асуудлаа засгийн газар цаашлуул улсын их хурлд зөв тавьж исэн. Тэгээд сургалтыг сайн зохион байгуулж исэн. Гадаад харилцааг бэхжүүлсэн. Баг үрэлдэхүүнээ чадварчулсан гэдэг энэ олон чухал зүйлээс нөлөөсөн. Тэгэхээр өнөөдөр бол сар дахлын үед Улсын онцгой комисс ер нь чиг үүрэгтэй байгууллагууд бол бэлэн ингээ ажиллаж байна. Тэгэхээр 2009 онд H1N1 бас ингээ тархах үед бол тэр үед бол баг анхны хөл хорой тогтоож ажиллаж байсан уу? Ийм гамшигын үед тий. Тэгээ хаа бол одоо хүмүүс чинь их хурдан мартдаг юм ба штэ. Тэр үеийг санаж ирсэн үү гэхээр одоо их санахгүй байгаа байхгүй юу? Та бол сэтгүүлчний санаж байна. Тэр үед Дэлхийн эрүүл мэндийн байгууллага чинь 90-50 ам болон бай гэсэн чиглэл бас өгчээсэн шүү. Яг одоо элен долонгоо ярихад бид 50 байгаад исэн чинь гинтхэн ерөөсөө 12 хоногийн дотор 12 хүнээ алдсан байхгүй юу. Ингээд энэ бол асуудал биш байна гэдэг тухайн үеийн шадар сайд улсын онцгой комиссийн дарга байсан Уянгомбын хөлд дарга Амгалан баярын төлөвтийг дуудаж за энэ асуудлыг арай өөрөөр тавина. Энэ бол тусгаар тогтсон улс бид арга хэмжээ авах хэрэгтэй гэж анх удаага Улаанбаатар хотыг яг өндөржүүлсэн бэлэн байдалд 14 хоног аваад засгийн газрын ээлжлэлт суралдааныг хоролдуулж 6.4 тэрбум төгрөг гаргаад энд юун засварлагдсан бэ гэхээр техник тоног төхөөрөмж, эм тариа бэдмэл тэгээд бусад одоо зайлшгүй шаардлагатай асуудал дээр энэ хөрөнгийг гаргуулж за тэгээд тэр өндөржүүлсэн бэлэн байдал зарласан одоо хугацаанд гадаад руу 2 орн руу тусгай үргийг онгоц нисгэж ингээд тэр шаардлагатай эм вакцин тоног төхөөрөмжийг авчирч ирсэн. Тухайн үед бол би нэг юм тод санаж байна. Ер нь нэгдүгээр эмнэлэг байсан шүү дээ. Ерөөсөө л нэгдүгээр эмнэлэг ярьдаг шүү дээ. Тэр эмнэлэг л одоо авралын од. За бусд нь бол яг одоо бүрэн амьсгалын аппарат гэж тэр одоо хүний яг одоо амь авардаг юм нь бол маш их хангалтгүй байсан. Байгаагүй дээ. Тий, ер нь байгаагүй байсан баг. Тэгээд тэрийг хөрөнгөөр бид нар 21 аймаг Улаанбаатар хот нийслэл бүх дүүргүүдийг мөн тусгай эмнэлгүүдийг бүгдийг нь амьсгалын аппараттай болгож ирсэн. Ер нь яг нэг харамсалтай жишээ ярихад нэгдүгээр эмнэлэг дээр тэр амьсгалын аппарат нэг 3 минут гарантай гацхад 3 хүний алтан амь авчихсан шүү дээ. Ингээд 32 хүний амь насыг одоо алдсны одоо алдчихэж энэ аюул төвшнийг бид нар зогсоож ирсэн. Тэр үед бол бас манай Монголын ард түмэн ард иргэд аж ахуйн нэгж байгууллагууд бол улсын онцгой комиссийн гаргасан шийдвэрийг мөн адил одоо сайн дагж биелүүлж ирсэн ширхэгчлэн тэрний чинь үр дүн уялдаа холбоотой байж дарна л да. Яг одооных бол манай засгийн газар улсын онцгой комисс маш сайн ажиллаж байна. Маш сайн ажиллаж байна гэж бодоод өгнө. Яагаад сайн ажиллаж байна гэхээр бид нар ийм юм болохгүй ч байсан бид нар болзошгүй гэдэг одоо өрсөн зэрэг ажиллагаа явуулна. Тактик хийн, төлгөө боловсруулна, хойлоо чангаруулна, янз янзын юмудаа хийн штэ. Тэгэд бид нар тэр H1N1-ийг даваад ирсэн бүхэл бүтэн дуршлаг байна. Тэгээ энийг Монгол бас энэ коронавирусын үед амжилттай сайн хэрэгжүүлж байгаагийн
тод жишээ нь одоо дэлхийд цөөхөн одоо орон дотооддоо ингэ алдаагүй ингэ хамгаалж чадаад байгаагаар илэрхийлж нотлогдож байна шүү дээ. Үнэхээр энэ улсын онцгой комисс манай улсын онцгой байдлын алба хэр бэхжсэн бэ гэдгийг л энэ цаг хугацаанд шалгаж байна гэж би хараад байна. Тий. Тэгэхээр энэ бэхжихэд бол мэдээж 1-2 жилийн асуудал биш. Би тэр 30 жилийн түүх, сүүлийн 10 хэдэн жилийн түүх ярьж байгаа тийм ээ. Энэ үнэхээр бэхжсэн. Бэхжихтэй бас тийм амар байгаагүй. Ягаад амар байгаагүй гэхээр энэ 4 жилд ингээд нэг засаг солигддог. Тэгээд тэр бүх аймагуудын засаг дарганаар ингээд бүх сайдууд ингээд бараг 100% ингээд алгуулдаг, солигчдаг. Тэгэхээр улсын онцгой комисс тэр утгаараа ингээд ахаад ажлыг эхэлдэг байхгүй юу? Одоо зөвхөн надтай ажиллаж исэн улсын онцгой комиссийн гишүүд сайд дарга нар гэхэд 130-аад гарсан байлээ шүү дээ. Энэ 10 хэдэн жил дотор. Зөв. Таныг одоо улсын онцгой комиссийн нарийн бичгийн дарга хийж явах энэ 13 жилийн хугацаанд тийм ээ. Ердөө энэ 10 хэдэн жилийн хугацаанд одоо 130-аад сайд дарга нар ингээд өөрчлөгдөнө гэдэг чинь ердөөсөө сайн юм биш байхгүй юу? Яг хуулийн тийм байна. Дээр нь одоо ингээд нам ёслол өөрчлөгддөг. Энэ тийм учраас яг энэ улсын онцгой комиссийн нарийн бичгийн дарга. За энэ сангийн төрийн нарийн бичгийн сангийн яамны, хууль зүйн яамны одоо гол мэргэжтэнгүүд бол яг энэ алуудуудыг үл ямар нэгэн нам харгацахгүйгээр ажлыг нь хийлгэж явах нь улсын хараа эзэгний бодгод маш чухлаар нөлөөлдөг. Харин одоо миний биех чинь 1990 оноос хойш энэ 30 жилийн түүхэнд засгийн газрын нэлээд өндөр албан тушаалд дасгалтгүй 11 жил болсон цорын ганц юм байхгүй. Тэгээ одоо миний хараас бол одоо үндсэн хуулийн гишүүн Солонгод дарга засгийн газрын тэргуундэд тэгээд Бямжуугийн дараад цаг уурын ингэвчсэн дарга гэдэг одоо ингээд баг бид төрхөн. Тэгэхээр энэ бол ерөөсөө сайн юм биш байхгүй юу? Энэ голлох халуун тушаалын энэ хариуцж байгаа энэ мэрэгсэн зайлшгүй одоо асуудлыг авч харах энэ чиглэлийн мэрэгчнүүдийг бид нар халд солих биш. Харин өөрсдөр нь дараагийнх нь үеийг бэлдүүлжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Энэ л нөгөө төрийн залгамж, төрийн хараа хэрцгийний бодлого чинь эндээс л эхлээд байна тийм үү? Яг үнэн. Одоо жишээлбэл сая бид нар бол энэ тал дээр маш их эмзэглэдэг гэсэн. Бид нар онцгой хуулийн газрын даргаыг солих гэж байна гэдэг. Өөрөөр солигдчих бас байдаг байсан. За тэгээ намайг одоо энэ ажлаа авч явахад бол улсын онцгой комиссийн нарийн бичгийн даргаыг үүрэг гүйцэтгэдэг байсан. Тэгээ энэ ажлыг бид нар одоо аваад нэг том хийсэн юм нь бол энийг зогсооё гэдэг. Ингээд бид нар гавшиг сонгуулах хууль улсын онцгой комиссийн ажиллах журамд өөрчлөлт оруулж ирсэн юм. Одоо улсын онцгой байдлын ерөнхий газрын дарга бол онцгой байдлын ерөнхий газрын өдөрт халуун тушаалд 8-аас доош хөгжил ажилласан. Хүнийг л тавина. Улсын онцгой комиссийн нарийн бичгийн дарга онцгой байдлын ерөнхий газрын штабын дарга хоёрыг бол зөвхөн онцгой байдлын өдөрт халуун тушаалд 5-аас доош хөгжил ажилласан. Ингэж зааж оруулж өгч батлуулж чадсанараа өнөөдрийн энэ бэхжил чинь их мундаг болж байгаа юм. Тэр залуу дарга нар бие бүрэлдэхүүнд энэ ажлынхын төлөө урагшаа явах тэмүүлэлтэй болно. Тэгээ дотроосоо би за нэг дарга нэрээ би одоо хадагдах үедээ тэр айц огт байхгүй харин ингэж явбал одоо би ерөнхий газрын дарга болох юм байна. Би тийм хүн болох юм байна. Би генерал болж болох юм байна. Би хорондоо болж болох юм байна гэсэн тэр одоо итгэл үнэмшил нь бол бие бүрэлдэхүүн төлөвснөөрөө тэр чадварчийг сайжирдаг юм. Тэгээд тэр чадвар дээр нь тулгуурж бид нар асар олон сургалтуудыг хийж байгаа юм. Бид нар ч одоо Америк, Солонгос, Хятад, Польш, Орос руу бол ингэж сургалтууд явуулж бүрэлдэхүүнээ бэлдэж байна. Монголдо бас бүхэл бүтэн онцгой байдлын сургалттай байна. Энэ маань ингэж зөв явах голдөрл болж байгаа юм аа. Үнэхээр онцгой байдлын одоо алба бол наацхан би нэг хэрэг санаад энэ тэр ер нь яажсэн бэ? Шангрила уулуурхай яамны гадаа тесрэх хөз нууц маань гэдэг. Тэн дээр ажиллаж исэн санагдаад байна. Би тэр үед манай бас албаагчид хэр мэрэгцсэн байсан бэл одоо ямар байх бол гэдэг. Тэр бас таны ажиллаж явах үеийн сорилт шүү дээ, тий? Сонин. За улсын онцгой комисс бол тэр түрүүнд би хэлсэн шүү дээ. Гамшигын одоо аюулаас аврах хоруу шигээ арилгах, хойшлуун шүүх сэргээн босох чиглэлээр одоо маш яаралтай хурдан арга хэмжээ авч шийдвэр гаргаж явуулж хэрэгжил тавьж хангуулдаг. Тэгээ би нэг юм боддог гэсэн. За би ч яг миний үед энэ алан эдхэн чараа тохиолдохгүй хаа. Монгол 50 жил. Яг тэрэндээ бол ер нь итгэлгүй шүү дээ хүн. Гэхдээ бол тийм нууц төлөвлөгөө байдаг юм. Байлгүй яг хөө тийм. Байлгүй яг хөө тийм. Тэгсэн нэг өглөө ажилдаа ирсэн чинь
ордны хойд хүүхдийн 7,000 гаруй 2-3 олдлоо гэсэн юм ярихгүй юу? Энгийн иргэн. Чи одоо хэдэн оны юу вэ? Тэр чинь 13 он болоо тий. Тэр хавцаа тий. 13 хавцаа. Тэгэхээр юу гэдэг үлээгээ би зүгээр эргээд тийм нөгөө юм биш ярьсан байхгүй юу? авч ирсэн тий. Гэхдээ эхлээд бол тэд нар тийм зүгээр энгийн хүнээс мэдээ аваад. Тэгээ өнөө асуудлаа үүсгэсэн чинь тэгээ дахиад очисон чи юун тоглоомон гарав. Жинхэнэ байлдааны гарав. Байлдааны буунууд, байлдааны гранатууд буулцсан байсан юм уу ил ингээ буудсан шүү дээ. Тэр чи ер нь бол оо зөө. буудаа тэгээд манайханд баригдсан байхгүй юу. Тэгээд улсын онцгой комисс маш аралтай оролдоод асуудлаа ингэж ярилцаад байж байгаа хооронд Шангрилад уул уурхай орчимд, яавны орчимд хоёр одоо энэ тесрэх бөмбөг тавьсан байна гэсэн мэдээлэл ирдгий. Тэгээд бид нар тэн дээр ажилласан. Энд чинь бол онцгой комисс гэдэг чинь нөгөө үндэсний аюулгүй байдлыг хангах тусгай хэлсэн чиг үүрэг бүхий байгууллагуудаас шүүхийн шийдвэрээс босдон шууд гишүүн байдаг байхгүй дараа нь. Тэгээ одоо миний удирдаад ингээд тэр ажиллагааг ингээд явуулж байхад бол манай онцгой байдлын алууныхан маань тэр Шангрилагаас олсон шүү дээ. Тэр яг дэлгүүрсэн. Үнээрээ одоо болцсон. Хамгаалтанд авчаад тухайд мэдээлэл бас хаалттай байсан болохоор би юу болсон бэ? Одоо бол яг зарим юм ярьж болно. Ярих юм байна, ярихгүй юм байна тийм үү? Гэтэ одоо би яг ерөөдөө яг зах цаас нь ярьж штэ. Үнээр болцсон байсан. Тэгээд тэр нь бол ямар хөө хэмжээнийх байсан бэ гэхээр яг дэлбэлсэн бол тэр одоо энэ Шангрила гэж нэг академик шатрын урдлах шүү дээ. Тий. Тэрийг нураан л гэж үзнэ гэж байгаа шүү дээ. Өөх тийм хүчтэй. Тийм юм хэмжээний юм ингээд тавьдсан л байхгүй юу? Бөмбөг тавьсан байж тээ. За тэгээд тэрийг олж илрүүлээд аюулгүй болгоод дараагийнх дээр нь одоо зэрэг ажиллаж байхад одоо манай тагнуулынхан маань олж ирсэн тэр уул уурхайн яамны орчим тавьдсан хаавааг нь мэдхгүй ингээд. Тэгээд олж ирсэн. Бас тавьсан байсан уу? Тавьсан байсан. Тэнд бол яг нэг одоо яг хөвжөлтэй юм ярил л да. Тэгээ би бүрэлдэхүүн тэгээ ингээд явж ирсэн. Миний ард нэг офицер маань нөгөө хийм төслөг хариуцсан офицер дагаад явж ирсэн байхгүй юу. Тэг ингээ хаасан чинь нөгөө манай аав надтай ажилтдаг, хүүн ажилтдаг гэсэн. Тэг энд би бодож ирсэн. Энэ одоо дэлгүүр хийм бол энэ одоо хүч. Нөгөө таттай муудах үе тэгээд одоо хүүн бас том дарга басалт. Тэгээ чи яав гэсэн. Өнөөх нь явахгүй гэд. Тэгээ цагийн жигаад явуулж ирсэн. Аминд дэлгүүр та ганцаараа дэлбэрчихсэн надад. Нөгөө иддэг нөгөө найзынхаа хүүхдийг бас явуулаад байна шүү дээ. Тэг. Яг үндэ бол тийм аюултай юм болсон шүү дээ. Тийм хариуцлагагүй тэр хорондынхаа одоо тийм ард түмнийхээ өдөөс тийм аимшиггүйгээр тийм одоо тавьсан тийм тохиолдол хүртэл одоо гарч ирсэн. Чин терроризм бол биш шүү дээ, тийм ээ. Тэгж орно шүү дээ, тийм. Өмнө тийм тохиолдол байсан юм одоо? Яг тэрийн шиг юм бол байна. Тэрийн шиг байгаагүй бах тийм. Зүгээр гэмтэргийн шинжтэй зохион байгуулалт юм бол байх юм бол байсан ба тийм. Яг тэрийн шиг тийм аюултай яг энэ одоо хуулийн заасан террорист олон хэд ажиллагааг ихтүүлэх хэмжээнд очсон байсан уу гэвэл байсан бохгүй юу? Би бол 90 оноос хойш гэж хараад байна тийм үү? Тийм. Тэгэхээр тэр бол магадгүй улсын онцгой комисс манай шин тулгуур байгуулагдсан онцгой байдал энэ албыг их шалгасан. Магадгүй Монголын төрийн тэр хараа хэрцгийний бодлогын залгамж хэрэг чадахтай байна вэ? Үнэхээр бодлоготой байна уу гэдгийг шалгасан терроризмын бас нэг тийм бодит жишээ юм болоо гэж би хардаг байхгүй юу? Тэгээ энэ бол онцгой байдлын ерөнхий газрыг шалгахаас илүү улсын онцгой комисс буюу нөгөө хүчний байгууллагыг хэрэг чадахтай байна. Цагдаа, онцгой, зөвтгөгчин хил. Шүүхийн шийдвэр. Эдний маань уялдаа ямар хувь байна уу? Ер нь яг одоо энэ юм болоход даваад гарч чадах нь үе гэдгийг шалгасан. Шалгалтыг хангалттай сайн давсан. Ер нь бол ард иргэд маань бол 50 амгалан байж болно шүү дээ. Би одоо олон жил энэ ажлыг авч явсан хүний хувьд хэлэхэд бол эх орон амгалан байх гэж нэг үг хэлдэг шүү дээ. Тэр чинь тухайн үедээ бид нар хүнд байсан гэж ярьсан тийм үү? Өнөөдөр зөвхөн онцгой байдлын ерөнхий газрыг авч үзэхэд бид нар 2040 онд одоо өнөөдөр шиг байх ёстой тийм төлөвлөж ирсэн юмд очсон байхгүй юу? Тийм хэмжээний хөгжсөн гэсэн үг. Тий, энэ бол нөгөө ажлын уялдаа гэдэг хүн дэрсэн шүү дээ. Тэр төлөвлөгөөнүүд чинь дистрата тэрийг хурдлуулж чадсных. Одоо бид нар таа бүхэн одоо удамж ингээд бас ингээд аврах машинууд яваад аврах ажиллагаа хийж харж байгаа тийм үү? Хэдхэн жилийн өмнө нэг жил 130, улаан жил 130 явдаг гэсэн. Одоо тэр чинь музей болсон.
Тэр одоо байхгүй. Аймагуудад ч бараг байхгүй. Яагаад би энэ кейсийг асуусан бэ гэхээр одоо тэр чинь баг одоос 7-8 жилийн өмнө шүү дээ. Тэ Монгол улсад тийм маш том хэмжээр дэлбэрсэн бол террорист тийм үйл ажиллагааны халдлагыг бол зогсоож ирсэн. Тэгэхээр одоо магадгүй бид тэрийг үзэж сууж байгаа хүмүүс Монголд ямар нэгэн терроризм байх үедээ дэлбэлэх санаатаагаар тэр дэлбэх боцноох тэр зэвсэгтэй холбогдох тийм байхгүй монголчин 50 ингээд хоёлоор ярианы ихэнд эхэлдэг шиг байсан юм аа. Байх байхдаа ийм том кейс байлаа гэдгийг бас сануулах үүднээс би асуусан. Магадгүй энэ бол сэрэмж байх байх. Та бас нэг ярилцлаганд хэлсмээс ер нь бол манай авран хайх ажиллагаа эрхэлж байгаа онцгой байдлын алба хаагчид маань 150 км-ийн радиус ерөн хайх аврах ажиллагааг бол толгой өвтгөр хийх болсон гэдэг. Тэгэхээр энэ бол чадвартай холбоотой асуудал гэж би харж байгаа. Дээр нь битэрийн яриад байгаа. Үнэхээр тэр мэрэгших тэр мэрэгжлийн бодлого өөрөө залгамжтай явж өнөөдрийг хүртэл ирж байгаагийн нэг жишээ юм болов уу гэж хараад байна. Энийг цааш нь илүү яаж хөгжүүлэх вэ? Тий, одоо өдрөөс өдөрт ингээд бид нарын төлгөөгөр яваад байгааг түрүүнд хэлсэн тийм үү? Тэгсэн. Одоо бид нар түрүүнд хэлсэн тэр хаашаашаа 150 км-ийн радиуст ерөн хайх аврах ажиллагааг одоо явуулах бүрэн боломжтой болгосон бие бүрэлдэхүүний хувьд зэвсэг техникт тоногломжлол хөрөмжийн хувьд бүрэн чадaltaй болчиход байгаа өнөөдрийн хийж байгаа ажил. За би цэргийн тоог бол одоо хэлж болохгүй тийм үү? Гэтэ хангалттай гэж ойлгож байна. Энийг бид нар өшөө ахаад хангалттай болгох юм. Сая энэ коронавирус одоо гэж аюулгүй гараагүй бол бид нар сая нэстэг тэрэгтэй болох гээд засгийн газар их хурлаар ороод сойрхон батлуулсан. Одоо энэ наадмаар ихэд одоо 3 нэстэг тэрэг Донцгой хуулийн ерөнхий газар одоо орж ирэх нөхцөл бүрдсэн байгаа шүү дээ. Энэ бас нэг жишээ. Тэгээд энэ сургалтуудаа улам төгөлдржүүлэх юм. Бага бүрэлдэхүүн, дунд бүрэлдэхүүн, дээд бүрэлдэхүүнүүдийг байнгын сургалт тэгжээж тэр байгуулагчийн ингэж өсч өгчдөг байхгүй юу? Одоо бид ч олон мянган учраас сард хэл одоо тэтгэврт гарч байгаа тийм ээ. За орж байгаа гэдэг чинь одоо хэлж бодохгүй ч гэсэн нэлээд бодтой хааны хөдөлгөөн байж л байгаа. Боловсон хүчин сус хэлбэгдэж л байгаа. Тэгэхээр энэ чинь одоо их яралтай сэлбэгдэг ингэж хийдэг юм. Харин нэг гоё нь энэ миний хэлээд байгаа үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагуудад сүүлийн үед орох гэсэн залуучуудын тоо эрс нэмэгдсэн. Тэдэнд бол бид итгэл үнэмшлийг өгч чадсан байна. Тэднийг бид бас уриалан дуудаж мандаж чадсан байна гэж бас одоо харж байгаа юм. Энэ бол бүгд манай бүх байгууллагуудад бас тийм шүү. Өнөөдөр онцгой байдлын ерөнхий газар амьд усан аль пэрнэ ирчүүд яг эр хүний тэр тий мөн чанар эрхлэх орё гэсэн хүмүүсийн оочлол бол одоо залуучуудын их орон сэтгэлгээ нэмэгдэж байна гэж ойлгож болох байна. Нэмэгдэж байна гэж ойлгож байна. Тэгээ нэмэгдэж байна. Тэгээд эн чинь зөвхөн гоё говц одоо зүгээр нэг хүнд гоё яриад байгаа гэж бас нэг шохорсон хүмүүс байна. Хүүхдүүд байна шүү дээ. Тэгвэл тэднийг тэр дунд сургуулийнхын сургалтанд нь хүртэл хамруулад ер нь энэ болгоч нь бол ийм юм байна шүү. Яг эн чинь энэний цаан чинь их орон байдığım байна, ард иргэд байдığım байна, хүний амнаас эд хөрөнгөж байдığım байна. Энэ бүгдийн төлөө чи өөрөө амнасаа зориулж чадах уу гэдэг асуулт тавьж ээж тэрэндээ хүн үнэмшилтэй болж иж орж ирнэ шүү дээ. Энэ бол эрд цэргийн хоорон болохоос биш зөвхөн эрх хүүхдүүдийн оргонд газар бас биш. Төмөр унтраах гэж явж ирсэн их олон сайхан залуучууд сонгостой осолж ирсэн харамсалтай тохиолдол бий те. Тэгэхээр өнөөдөр онцгой байдлын онцгой байдлын одоо яг ийм нөхцөлд бид нар илүү цаашаа дараагийн хэдэн жилийн төлөвлөлт ер нь тактик барьсан байх хэрэгтэй юм байна таны хувьд. Ер нь яг түрүүнд би хэллээ шүү дээ. Бид нар 2050 он хүртэл хийж ирсэн юм. Одоо тэр явж байгаа л да. Гэхдээ бид нар 40 он хүртэл ерөнхийд нь хийчихгээд байгаа байхгүй юу? Одоо ахаа цаашаа 2060 он явна. Тэгжээж төрлөөгөө 10 жилээр төлөвлөж шүү дээ. Тэгжээж тийшээ хурдан явдаг юм. Харин нэг цаашаалтай зүйлийг хэлэхэд энэ их хурлын гишүүдээр харин ингээл муулаад янз бүр хэлдэг ч гэсэн онцгой байдлын асуудал орж ирэхэд бол харин нам харгалзахгүй ус төрчихгүйгээр дэмждэг болчиход байгаа юм. Энэ бас нөгөө аял урагшлахад бол их сайн. Тэгэлгүй яах вэ? Дээр нь та нөгөө сая одоо олон амнаас зэргүүд амнаасаа одоо алдаж ирсэн гэдэг. Бидэнд бас тийм байгаа. Ер нь бол хүн дүнд үед зөндөө биш үү? Одоо 12 онд тэр Баян дунгийн 105 аймаг амарсан төмөрд одоо 5 цэрэг маань одоо гал дөртөж 4 намруудад одоо 1 маань амьд үлдчихсэн шүү дээ. Тэгжсэн. Энд дээр яг би нэг хувь хүний хариуцлагаас л болдго юм аа. Энэ ард иргэдэд дандаа хэлдэг шүү дээ. Ерөөсөө л нэг залууч хүзэн тавиад дуусаа. Тэгээд тэр экологт хідэн тэр хүмүүний хохирол тэгээ хүний алтан аим тэр тусмаа одоо тусгай алууны алууаагчдыг чинь бөөнөр нь авч явсан. Тэн дунд одоо манай
даргалж явсан залуу маань өмнөх залуугаад нөгөө та санаж байгаа тийм ээ. Зохиж унаагаа дээр нь Дээр нь дараад дээр нь ингээд дарж гэвтээд яасан юм. тэгээд одоо өөрөө амнаас эрсдэж тэгээ өнөө залуу нь амьд үлдээж исэн шүү дээ. Тэгээд тэр хоёр маань бид нар тусгай өргөгийн онгоц яралтай нисгээд ингээд авчирсан юм. Гэмтэл тэр 7 хоног амьд байсан байхгүй юу. Тэгээд гэмтлийн нөгөө эмнэлгийн дүгнэлтүүд гараад гадаадад яралтай очих хэрэгтэй гэд ингээд бүх хөрөнгийн төлөвлөөд тэгээд засгийн газрын хоролдоонд одоо миний бие оруулах гээд ингээд бариад нөө хүлээлгээ зогсож яхад манайхаас уцтаад нэг нь одоо өнгөрчлөө гэж тийм. За тэр бол миний амьдралд бидний аль хүндэлтэй. Гэхдээ яг тэр агшинг би ерөөсөө мартдаггүй. Одоо нэг 48 цаг байсан бол одоо болох гэдэг шүү дээ. Тэгэхэд би тэр олон хүлээж исэн тэр драндрын дэргэд нэгнийхээ нэрийг сугалж аваад тэг нэгийгээ бариад ороод тэгээ засгийн газарт илтгэж шадар сайд орж амжаагүй байхад шадар сайд нь хоёр хөнгөө уйсч байгаа. Тэгэд би асуултанд хариулаа шадар сайд нэг болсон гэхэд сайдууд ингээд бас л орчин болж ирсэн байхгүй юу. Тэр бол тийм л одоо гашуун албатай хэцүү тий хүндтэй хүндтэй. Та юугаар нийлүүлэх бахархдаг вэ? Энэ албаны. Мэдээж маш том бахархал байгаа л да. Одоо ер нь хүнд шүү дээ. Хүнд хэрнээ эн чин эгэг цагийн эгэл баатрууд гэж одоо хэлэгдтлийн ажилласан гэхээр ч одоо бас өөрөө дунд нь байгаад бас багтдаг шүү дээ. Бид нар одоо дараагийн зөвлөл ингээд дараа нь хаяа ингээд шатар цайд бид нар ингээд ярьж суухдаа тэгд. Яг энэ үед энэ хүчээ авч байгаа энэ үед одоо бид нар байсан гэж хожим ярихдаа их бахархалтай ярих байх та. Би тэгж оролцсон гэл одоо би нэ магтаад байх болоо энэ гэж одоо өнгөрч ярьдаг байхгүй юу. Гэхдээ энэ цол эв нэгдэл бол манай онцгой байдлын ерөнхий газрыг нэрээ үнэхэрийн шин шатанд гаргасан шүү. Өнөөдөр улсын онцгой комиссын ажиллаж байгаа энэ тактик төлөвлөлт Монгол улс анх удаага бас за хоёлаа бол 2009 оны H1N1-ийн тэр 14 хоногийн бас онцгой дэглэмийг бол ярьсан тий. Тэгэхдээ энэ бол олон сар үргэлжилсэн анх удаа маш том цаг хугацааны том шалгуур байна. Энэ бол дараагийн их том газрын зураг тактикийн бас нэг үндэслэл болох байх гэж би харж байна. Та юу гэж бодож байна? Тий. Гэтэ ерөнхийдөө л ингээд энэ өмнөх туршлагуудаа л одоо ер нь шинэ юм бүтээ гэж нэг их хотлоо ирэл хийснээс хуучин юм аа тэр болсон үйл явдлуудаа маш сайн дүгнэлт өгч нөхцөл байдлыг нь сайжруулж авах хэрэгтэй байхгүй юу? Одоо жишээлбэл түрүүнд хэллээ шүү дээ. Тэр өндөржүүлсэн бэлэн байдлыг маш хурдтай авсан гэдэг. Энэ удаа бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол анхнаас нь маш сайн оролцож байгаа. Монгол улсын хувьд бүр зөвлөгөөг одоо үн чин үнээсээ маш сайн өгч байгаа. За тийм учраас одоо ингэж байна гэж. Хоёрт нь одоо тусгай өргөгийн онгоцоор ард иргэдээ авчирдаа шүү дээ. Энд чинь бас шинэ юм биш байхгүй юу? Одоо хүмүүс ингэж бас л мартсан байгаа. Тэр 11 онд үстэй нөгөө Японы цунами. Тэгсэн. Би тэндээс чинь бид нар анх 560 хүн авчирч ирсэн шүү дээ. Тэгсэн. Тэр ихний онгоцоор би очижсэн шүү. Тийм үү 560 хүн. Яг онгоцны бодол тэр газар хөдлөл жижиглэжсэн байна тийм. Жижиглэжсэн тийм онгоцтойгоо ингээд тийм. Тэгэхээр чинь нэг сонин би ингээ ажиллаж ирсэн чинь над руу хүн ярьсан. Тэгээд бид нар ингээд уулын ороо дээр ингээд модон дэнгэр гарцсан ингээд 10 хэдүүлээ байгаад. Тийм шүү. Тийм яриа байсан тийм. Тэгэхээр би та нар хаана байгаа гэсэн чинь Японд байгаа. Тэгээ Японоос тэгээд тэр улсын онцгой комиссийн нарийн бичгийн дараа ярина гэдэг чинь хүн бол нөгөө эх орно гэсэн сэтгэл чинь яг ийм үед л ингэж нөгөө асар хүчтэй төрдөг юм л да. Тэр миний утсыг олоод чи бас нууц утас шүү дээ. Тэгээ одоо амь авраач гэдэг бол бас л тэр эх орноороо бахарх сэтгэл надад ч төрж байгаа юм тэднэрч төрж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ нэг яаралтай хэлцээ тэгээ 560 хүнээ бид нар авчирч ирсэн. Мөн Японд тэр нэрвэгдсэн ард түмэнд туслах гэж бид нар анх удаага гадаадад аврах үйл ажиллагаа явуулж ирсэн. Тэгжсэн. За мөн ахаад тэр Японы одоо орон гэргүү болсон маш хүнд байгаа хүмүүст одоо ноолууран хөнжлөө бид нар чинь хэдэн мянгаар нь бас явуулж ирсэн. Ингэж харилцан бүр өрнүүлээд арайчж өөрсдөө өгчээсэн тийм. Өөртөөхөө онгоцоор бид нар хөнжиж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ болгон чи ингэж бэхцээр ажгаад өнөөдрийн энэ коронавирусыг нөгөө авч гарах дарах одоо ийм нөхцөлийг бүрдүүлж байгаа байхгүй юу. Тэгээд тэн дээр тулгуурлаж байгаа манай алав хаагчид манай улсын онцгой комиссийн штаб бол сайн ажиллаж байна гэж ингэж дүгнээд байгаа. Тэгэхээр та баг засгийн газар гэлээ улсын онцгой комиссын гэж улсууд та нар яриад байдаг үстэй. Үнэхээр миний харж байгаагаар бол тийм байна. Өнөөдөр улсын онцгой комисс
хэрхэн ажиллах, ямар тактик барих, онцгой комиссын одоо гаргаж байгаа шийдвэр, нөхцөл байдал тулгуурлаад гаргаж байгаа шийдвэр засгийн газарт бол орж одоо бэхждэг тийм үү? Хэр зөв шийдвэр гаргаж байгаа, хэр оновчтой цаг хугацаа хурдан мэдэрч байгаа гэдэг бол хамгийн чухал асуудал байна. Тэгэхээр та энэ одоо албыг бас олон жил залгууж байсан хүний хувьд бол би мэрэгжлийн талаас авах гэдэг байна. Энэ цар тахлын одоо олон нийтийн хувьд хизээ дуусгах, магадгүй дэлхийг хамарсан ийм цар тахалтай хүндрэлтэн хизээч нүрт тулж исэн юм байгаа. Энийний дараа яаж амьдрах юм байгаа гэдэг бол цоош нь биш үү, тий? Энэ цаг үед амьдарч байгаа хүмүүсийн хувьд. Тэгээ энэ бол нэг зовлонтой тэр нөгөө вакцины гарахгүй шүү дээ. Тэгээд энэ дэлхийн одоо энэ актер том гүрнүүдийн одоо яг үндэ бол хариуцлагагүй байгаа үстэй. Бас хэлж болно шүү дээ. Тэгэхээр мэрэгжлийн хувьд бол би яагаад асуугаад тэгэхээр магадгүй вакцины гараа ерөнхийдөө бол хэллээ шүү дээ. Вакцины гараад энэ өвчин эмчилэгддэг арга нь тодорхой болсонтой цагт бид нар хөл хорой царай ерөнхийдөө цоцлоо шүү гэдгийг баг мэдгдсэн өнгөрсөн 7 хоногт. Тийм арга хэмжээ авах хэрэгтэй юу? Өөр арга байхгүй. Бид одоо хилээ хаачгаад бид бас ядраагүй зүдрэг байлаа шүү дээ. Эдийн засаг маань хэдийгээр хүнд байгаа ч гэсэн ард иргэд учиргүй актер тэр аимшигтай зовлон тоочихгүй байна шүү дээ. Ямар хөө хэмжээнд засгийн газар маань ажиллаж байна, ямар хөө арга хэмжээ авч байна. Бид одоо өөрсдөө яах ёстой вэ гэдгийг энэ саяын хэдэн сард бол их сайн ойлгох шиг боллоо. Энэ бол энийг давж гарах үндсийн үндэс мөн. Тэр хизээ гарахыг мэдэхгүй. Ерөнхийдөө хэлсэн шүү дээ. Хизээ одоо зогсоохыг мэдэхгүй, хизээ хилээ нэхийг мэдэхгүй. Энэ үнэн. Одоо энэ бидний мэдэх ажил биш байхгүй юу? Та мэрэгжлийн хувьд бол харахад өнөөдөр бидний өндөржүүлсэн бэлэн байдлыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагч хэлж улс орнуудыг сулруулсан байдлаар аваараа магадгүй ингээд цаг тайвширхад шууд огцсон бол тавьж болдгоо гэдэг тийм тактикууд талаас нь л би асууад байна. Шууд тавьж болохгүй. Болохгүй тийм. Болохгүй. Яаж болох вэ? Энд чинь аажим сулруулна шүү дээ. Яг одоо энэ актер барьж байгаа байдал тэгээд энэ хүмүүсийн энэ ухамсартай соёлтой байгаа энэ байдлыг чинь ингээ хадгалагдсан юм уу? Хадгалж байгаа л хамтдаа тоолно. Тэрнээс тэг ингэж шууд ушаагаа тулган хүлээлгээд байвал чи буруу юм чи ардсан ойлгоо шүү дээ. Энэ чинь яг зөв юм байна. Энэ хэвлийн нөгөө нээлттэй байдал энэ глобалч чинь одоо бас бидэнд маш том тус болж шүү дээ. Хувь хүмүүс мэдээллийг яг адилхан зэрэгсэж авч байгаа байхгүй юу? Нөгөө айд сүлс давтахгүй. Энэ дээр монгол хүмүүсийн бас гоё чанар харагдаад байна шүү. Монголчууд ер нь бол төрийнхөө шийдвэрийг дагаж мөрдөж чаддаг ард түмэн юм байна. Тэгээд дээр нь их оронч болгоод яг би зүгээр бас өгтөөр хэлж байгаа шүү зүгээр ойлгоорой. Энэ өвчин бол монголчуудыг нэлээд хүмүүсийг их оронч болгоод нэгтгэлээ тий. Нэгтгэж байгаа. Тэр онгоцноос дэлхийг нэгтгэж байгаа гэж яриад байна шүү. Ер нь бол дэлхийн улс орнууд яг ийм нэгтгэлийг хандлага өөрчлөлгийг одоо дэлхийн цоошин хүндрэлтний цоошин амьдралын нэг үе эхэлнэ. Тэгин тий. Тэр их орноос одоо явахын түүс болоод л ингээ явцгаасан улсууд шүү дээ. Ер нь тэгээ одоо эргэж ирэхдээ зарим хүмүүс тусгай үүргийн онгоцоор тэгээд буугаад ирэхэд нь ямар ч оочиргүй тэгээд цагдаа онцгой эмчлэр нь тосоод тусгай хамгаалтайгаар ингэж хүргээд ингэж одоо үйлчлж जैन их орон гэж бол одоо юу гэдгийг жинхэнэ мэдж байна гэд 19 настай оюутан ярьж шүү. Тэр энэ хүүхэд ингэж ойлгож байгаа юм чинь босд нь бол одоо маш сайн мэдрэх гэсэн үг шүү дээ. Тийм тийм. Бас хариуцлагагүй юм байна. 1 сарын 3-нд гараад дэлхийн нийтэд зарлагдсан өвчин яваад ингээд хүндрээд байж хахад 2 сарын 20-доор 50-аас дээш 60-аас дээш 70 хүрсэн настай улсууд бол гадаадд цагаан сарах гэж явсан шүү. Тэр бол арай л одоо бас юу ч гэж хэлэх юм дээ. Одоо хариуцлага дэндүү сул байна гэсэн үг. Тэгээ эргэж одоо бол биднийг хурдан ав гэж одоо улсын онцгой комисс засгийн газрыг шахаад ингээ байцгааж байна. Зарим улсууд чинь хилээ аачаад оруулахгүй шүү дээ. Харин бид нар ёстой гаталж байгаад авчирж байна. Бүр одоо ямар ч одоо цензург авчираад байхад одоо ахаад цаана 10,000 хүн байна шүү дээ. Энийг л авчрах явдал цаашаа үргэлжлэнэ гэж найдаж байна. Ер нь үргэлжлэнэ. Гэхдээ яг тэр хариуцлах тоолж авчрах хэрэгтэй байхгүй юу? Тоолцно гэдэг маань тэр 0-оос 7 насны хүүхдийг хэлж авчрах нь зөв биз дээ. Тэр яг оюутан одоо годомжид гараад хөгжчихэд оюутныг авах нь зөв биз дээ. За аюулж уучлаар явж ирсэн хүмүүс та ингэж жоохон байсан ч гэнэ үү гэдэг ч юм уу. Ингэж одоо сэндүүртэй авчрах нь бол манай ноцгой өвсөө авч явуулж байгаа хэмжээ зөв гэж одоо дүгнэж байгаа. Цаашдаа ер нь илүү бэхжүүлэхэд улсын онцгой комисс, онцгой байдлын албанг таны хувьд бол бас ямар бодол санаатай явд юм бол? Хууль эрх зүйн хувьд бол нэлээд сайн бэхжсэн гэж бол та үзэж байна тийм үү? Хууль эрх зүй бэхжгэрээ ажил дөрвөөс ингэж голдөрлөө олчдгийг. Яг хуулийн төрөнд тэр хууль дүрмээ биелүүлэл ажиллаж чадвал тийм ээ?
Одоо бол бид нар тэр голдролдоо орчоод явж байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл тэр дээрх одоо 3 том толгой дараа нь ингээд солигдлоо гэхэд зүгээр л явдгаараа явна. Ягаад тэгэхээр төлөвлөгөө нь байна уу байна, хөтлөр нь байна уу байна, юу их нь тодорхой. Харин тэрийгээ одоо цаг алдалгүй хурдан хугацаатай ингээд хийгээд явах нь чухал. Зүгээр одоо бидний энэ 2-3 жилийн дотор одоо хийнэ гэсэн нэг хатуу юу байдаг юм а. Тэрэн дээр би бас хүн талаас оролцсон гэж боддгийг. Тэр бол одоо хувь хүний зэвсэглэмжиж байдаг. Хувь одоо нэг аврагч байна шүү дээ. Тэр хүн өөрөө аврах ажиллагаагаа хангахын тулд бүтэн зэвсэглэмжтэй байх хэрэгтэй байхгүй юу? Тэр нь манайд одоо солонгосуудыг гүйцэхгүй байна. За. Тий. Бид солонгосуудыг гүйцэхгүй байгаа гэж ярьж байгаа чинь бас дэвшил шүү дээ. Бусдаар бол бид нар очсон шүү дээ. Тэрийг бид нар ойрын 3 жилд ер нь хийнэ гэсэн гатуу төлөвлөгөө. Энэ бол одоо энгийн хүмүүс ойлгохгүй ч гэсэн маш том чухал асуудал гэдэг юм. Бүх бүрэлдэхүүний тэр хувь хүний зэвсэглэмжийг сайжруулна гэдэг бол маш чухал. Энэ чинь нөгөө холбооноос ч эхлээд тэгээ одоо тэр аврах баг зүйл төсөөд эхлээд энэ бол солонгосуудыг гүйцэхгүй байгаа. Яагаад тэгэхээр би тэр одоо бид нар ч нэг солонгос харьцаатай л сайн. Би өнгөрсөн намар өвөл солонгост очиж хуралд орсон. Тэгээ нөгөөдөл чинь над гайхуулаад байгаа байхгүй юу? Манайд байгаа гэдэг. Би тэгээ онгоцоо гайхуулахаар нь одоо манайх 7 сард болчихно гэж. Тэгэд энэ хэдхэн жилийн өмнө одоо 10 жилийн өмнө 11 жилийн өмнө бол үнэхээр бид нар тэд чинь шүтжижсэн байхгүй юу? Иймтэй болох юмсан. Ийм багчтай, ийм байлдааны машинтай тийм ээ. Ийм тоног төхөөрөмжтэй болох юмсан. Үнэхээр бүгд болцсон. Яг тэнд хэмжээтэй. Саяын мэдрийг хийх юм бол ер нь хийн юунд орсон байгаа. Тэгээд тэр сургалтуудыг сайн их хэвээр ард иргэдийг одоо бас сайн сурах хэрэгтэй байна. Тийм байна. Тий, нөгөө сайн дурын одоо байгууллагууд их олноор нь байгуулах хэрэгтэй. Магадгүй энээс илүү хүнд цаг үетэй тулахад бол тэр ард иргэдийн бэлтгэгдсэн тэр армийг л хүч авахаас өөр арга байхгүй шүү дээ. Тий. Одоо энэ ажилгүй одоо хүмүүс одоо олон байна ярьж штэ тийм үү. Одоо энэ цэргийн ангиудад онцгой байдлын анги салбаруудад тэр хүмүүсийг ингэж өөр тусгай хөтөлбөрөөр ингэж 3 сар 6 сарын одоо сургалтанд хамруулдаг. Тэгээ одоо наацхийн одоо өөрийгөө хамгаалах, өөрийгөө аврах, тэгээ дараад нь өрөөлийг аврах ийм сургалтуудыг явуулаад тэгээ одоо сертификат үнэлэх болгоод тэгээ ингэж сайн дурын бүлэгүүдийг энэ хороо сумд энэ аймаг дүүрэгт хийх хэрэгтэй байхгүй юу? Тэр хэдий чиний олон байна. Их орон аврах ажиллагаанд улмал мундаг хүчтэй байна гэсэн үг. Тэрийг бол цаашдаа шат шатандаа ингэж хийж явах нь бол маш зөв алхам, зөв ажил байхгүй юу? Одоо яг энэ цар тахлын үед иргэдийн хувьд ч гэсэн маш олон дадал хвшлүүдийг авчиж байгаа. Магадгүй бүр онц ойдол зарлах хэд гэртээ тусгаарлахад бид нар өөрийн хувийн бэлтгэлийн хангахаас гадна ахуулаад тийм ээ. Одоо Япон хүмүүс бол одоо байнгын одоо бэлтгэлтэй байдаг шүү дээ. Гамшиг ослын үед тийм ээ. Яг тийм л бэлтгэлүүдийг энгийн иргэнээс ахуулаад мэргэжлийн байгууллагууд нь илүү өөрөөр хардаг ийм л цаг үе одоо бас энэ цар тахлыг бид нар давж туулж байна гэж бол харж байна. Тэг ер нь бол тэр одоо цэрэг ирсэн бол тэр 10 гэж нэрлэдэг тэр хувийн одоо дараа 3 хоногийн усны хоолны радиотой тийм ээ чиг заагчтай ингээд одоо ойр зургийн юм даа шүү дээ. Тэр бүгд тэр ингээд одоо бол айлууд чинь өөрсдөө ер нь баг хийцсэн юм билээ шүү дээ. Тэр юм одоо ард иргэдийн чинь нөгөө хувийн соёл чинь өндөрсөд одоо бид нар ингээд гараад нэг цансруу маска мартахад бол өөрөөсөө ичиж сандраад одоо хүн өмнөхийгөө хайгаа сандраад дийвтэнд одоо суухын эцгүй болсон шүү дээ тийм. Тэр бол манай ард иргэдийн нөгөө хувь хүсийн харьцаа маш их чадваржиж энэ одоо ухамсар дээш өндөр дээшсэн шүү тийм. Тэрний үр дүн. За баярлалаа. Би тэр ярилцах хугацаа өндөрлсөн байна. Тантай ингээд ярилцвал их л олон зүйлийг бол асуумаар байна. Төрөүний одоо үйл ажиллагаатай холбоотой гэдэг шиг. Тэгээ баярлалаа танд. За баярлалаа. Амжилт хүсье. За амжилт хүсье. Тэгэхээр Монголын үндэсний олонний тэмдэглэж Монголын мэдээ сог ярилцах цаг нэвтрүүлэгтээ бригадын генерал Ийн хамрыг урьж ярилцлаа. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.